Ханс Зайлийн сан түүний эрх зүйн боловсрол академиас эрхлэн явуулж буй видео сургалт хөтөлбөр. Энэхүү хөтөлбөр нь 2019 оноос эхлэн нийтийн хувийн болон нэрийн эрх зүйн чиглэлд хэрэгжих болно. Эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 1-р 10-р зүйлд гэмт хэргийн хөн хэлцэх хугацаа тоолох зохицуултыг утга агуулгын хувь зөрчилдөө байдлаар хуульчилсан. Түүнчлэн уг хугацаа гэмт хэргийн ангилалтаа уялдуулан тогтоогүйгээс 20-оос бусад төрлийн ял оногдуулахар заасан гэмт хэрэгт хэрхэн тайлбарлаж хэрэглэх асуудал, хорхолын химжээ зад тогтоосон хөн хэлцэх хугацаанд хамаарахгүй байгаа тусгайн ангийн зарим зүйл заасан гэмт хэрэгт хэрхэн хэрэглэх асуудал тус тус тодорхойгүй байгаа нь цаашид уг хуулийн зохицуултыг өөрчлөх зөвөөсний шаардлагыг бий болгож байна. Хөн хэлцэх хугацааны талаар манай зарим эрдэмтэд дараах тодорхойлтыг өгсөн байна. Академич Наран Гэрэл. Эрүүгийн эрх зүйн институтын нэг хэрв шүүн таслах ажиллагаанаас зайлсхийг өгөө бол эрүүгийн хариуцлагаас чөлөөлөх хугацаа. Доктор Жамсан. Гэмт хэрэг үйлснээс хойш тухайн гэмт хэргийн нийгмийн аюулын шинж чанар, хэр хэмжээг харгалзан, гэмт этгээдийг эрүүгийн хариуцлага татах, эрүүгийн хариуцлагыг хөн хүлээлгэж болох үйлдсэн гэмт хэргийн ангилаар ялгамжтай тогтоосон хугацаа. Доктор Совт. Гэмт хэрэг үйлснээс хойш уг этгээдийг илрүүлж эрүүгийн хариуцлага таталгүй удаан хугацаа өнгөрсөн үед хууль заасан болзол бүрдсэн нөхцөлд хэрэг хуучирсан буюу хөн хэлцэх хугацаа дууссан гэж үзнэ. Хөн хэлцэх хугацаа нь үйлдсэн хэргийн ангилал болон оногдуулах ялыг шалгуур болон эрүүгийн хариуцлага татаж болох хугацааг ойлгох бөгөөд энэ нь хугацаа зогсох, тасрах зэрэг ойлголтуудыг өөртөө багтаана. Хөн хэлцэх хугацаа нь эрүүгийн хариуцлага татах, эрүүгийн хариуцлагаас чөлөөлөх ойлголт гэж тус тус тодорхойлжээ. Дээрх эрдэмтийн тодорхойлолтоос үүсгэж эрүүгийн эрх зүйдэх хөн хэлцэх хугацааны ойлголтыг хуулиар нэгэнтэй хуучин тодорхойлсон гэмт хэргийн ангилал болон оногдуулах ялыг шалгуур болгон гэмт хэрэг үйлдсэн этгээдийг эрүүгийн хариуцлага татаж болох эсэг нөхцөл байдлыг хамруулсан байх бөгөөд энэ нь хөн хэлцэх хугацаа зогсох, тасрах зэрэг ойлголтуудыг өөртөө багтаадаг эрүүгийн эрх зүйн институт юм. Хөн хэлцэх хугацаа нь үндсэндээ гэмт хэрэг үйлдсэн этгээдийг эрүүгийн хариуцлагаас чөлөөлөх ойлголтоо уялдана. Хувийн эрх зүйд иргэний эрх зүйн харилцаанд оролцогчдоос эрх үүргээ зөрчсөн тохиолдолд зохих этгээдээс өөрийн зөрчигдсөн буюу маргаж буй эрх ашиг сонирхлыг хамгаалуулахар шүүх, арбитрийн байгууллагад мэдүүлж болох нэхэмжил гарах хугацаа ба хугацаа календарын он, сар өдрөөр буюу жил, сар, 7 хоног, өдрөөр мөн зайлшгүй бий болох үйл явдлаар тодорхойлдог байна. Захиргааны эрх зүйд захиргааны эрх зүйд хөн хэлцэх хугацааг авч үзэхдээ захиргааны байгууллагаас гаргасан шийдвэрийг хууль заасан журмын дагуу мэдэгдснээс хойш эрх бүхий хянан шийдвэрлэх байгууллагад гомдол гарах хугацаа гэж ойлгох бөгөөд захиргааны ерөнхий хууль зааснаар энэ хугацаа нь 30 хоног байхаар заажээ. Зөрчлийн эрх зүйд зөрчлийн тухай хуулийн 1-р 5-р зүйлд хөн хэлцэх хугацааг зөрчил үйлдсэн өдрөөс эхлэн зөрчлийг шалган шийдвэрлэх ажиллагаа эхлүүлэх өдрийг хүртэл тоолохоор заасан байна. Мөн хуулийн тусгай анги зөвхөн хуулийн этгээдэд шийтгэл оногдуулахар заасан бол торгох шийтгэлийн хэмжээг 10 дахин багасгаж тухайн зүйл заасан торгох шийтгэлийн хэмжээтэй дүүцүүлэн хөн хэлцэх хугацааг тогтоохоор хуульчилсан. Гэмт хэргийн хөн хэлцэх хугацааг позитив үзлийн үүднээс эрүүгийн эрх зүйн инэрмгүй ёсны зарчмын үүднээс гэмт хэрэг үйлснээс хойш тодорхой хугацаанд үйлдсэн хэргийнхээ нийгмийн хор аюулыг ухамсарлаж ойлгосон, засарч хүмүүцсэн гэж үзэж эрүүгийн хариуцлагаас чөлөөлөх боломжтой гэж авч үздэг. Негатив үзлийн үүднээс хуулийн байгууллагууд хэргийг түргэн шуурхаа илрүүлэх үүргээ биелүүлээгүйс ял завшуулж эрүүгийн хариуцлага гарцаагүй байх зарчмыг зөрчигд хүргэнэ. Гэмт хэргийн нийгэмд аюултай байх шинж үгүй болж улмаар төрийн зүгээс эрүүгийн хариуцлага хүлээлэх эрхээ алдах. Эрүүгийн процессын хувьд хэргийг илрүүлэхэд бэрхшээлтэй байдал бүү болж хэргийн уул мөр арилах, нутлах баримт тусдаж үгүй болох зэрэг нөхцөлийг бүрдүүлнэ гэж үздэг. Холбооны бүгд найрамдах Герман улс, Оросын холбооны улс, Франц улсын эрүүгийн хууль дахь хөн хэлцэх хугацааны талаарх эрх зүйн зохицуултыг авч үзье. Холбооны бүгд найрамдах Герман улс,
Эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 5 дугаар хэсгийн 1-р бүлэгт эрүүгийн хэргийн хөн хилцэх хугацаа гэсэн бүлгийг тусгаалan хуульчилсан байдаг ба уг бүлгийн 78 дугаар зүйлд зааснаар дараах тохиолдолд гэмтэр гүйцсэн этгээдийг эрүүгийн хариуцлага татахгүй байхаар тогтоожээ. Бүх насаар нь 20 хэл оногдуулахар заасан гэмтэр гүйцснээс хойш 30 жил өнгөрсөн. 10 буюу түүнээс дээш жилийн хугацаагаар 20 хэл оногдуулахар заасан гэмтэр гүйцснээс хойш 20 жил өнгөрсөн. 5-аас доошгүй 10 жилээс дээшгүй хугацаагаар 20 хэл оногдуулахар заасан гэмтэр гүйцснээс хойш 10 жил өнгөрсөн. 1-ээс доошгүй 5 жилээс дээшгүй хугацаагаар 20 хэл оногдуулахар заасан гэмтэр гүйцснээс хойш 5 жил өнгөрсөн. 1 жил хүртэл хугацаагаар 20 буюу бусад төрлийн ял оногдуулахар заасан гэмтэр гүйцснээс хойш 3 жил өнгөрсөн. Франц улс эрүүгийн хуулийн 133 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт дараах тохиолдолд гэмтэр гүйцсэн этгээдийг эрүүгийн хариуцлага татаж болохгүй гэж заасан. Гэмтэр гүйцсэн өдрөөс хойш 20 жил өнгөрсөн. Эрүүгийн зөрчил үүссэн өдрөөс хойш 5 жил өнгөрсөн. Цагдаагийн зөрчил үүссэн өдрөөс хойш 2 жил өнгөрсөн. Хөн хилцэх хугацааг гэмтэр гүйцсэн өдрөөс шүүхийн шийдэх тогтоод хуулийн хүчин төгөлдөр болох хүртэл тоолно гэж заажээ. Орсын холбооны улс эрүүгийн хуулийн 78 дугаар зүйлийн 1-р хэсэгт гэмтэр гүйцсэн өдрөөс хойш дор дурдсан хугацаа өнгөрвөл гэмтэр гүйцсэн этгээдийг эрүүгийн хариуцлагаас чөлөөлөхөөр заажээ. Нийгмийн хор аюулаар бага гэмтэр гүйцснээс хойш 2 жил өнгөрсөн. Хүндөвтөр гэмтэр гүйцснээс хойш 6 жил өнгөрсөн. Хүнд гэмтэр гүйцснээс хойш 10 жил өнгөрсөн. Онц хүнд гэмтэр гүйцснээс хойш 15 жил өнгөрсөн. Зарим улс орны эрүүгийн хуульдах хөн хилцэх хугацааны талаарх нийтлэг зохицуултыг авч үзвэл ихэнх орон гэмтэргийн ангилалтаа уялдуулан тогтоосон. Эрүүгийн хариуцлага татах хугацаа болон шүүхийн шийдэх тогтоол биелүүлэхгүй байх хугацааг тусад нь хуульчилсан. Дан ганц 20 хэлтэй гэмт хэрэгт бос, 20-оос бусад төрлийн ял оногдуулах гэмтэргийг хамруулсан байна. 2015 оны эрүүгийн хуульдах гэмтэргийн хөн хилцэх хугацааны талаарх зохицуултын зөрчил хийдэл. Зөвхөн торгох хэлтэй буюу хуулийн этгээдийн үйлцсэн гэмт хэрэгт хөн хилцэх хугацааг хэрхэн тоолох нь орхигдсон. Эрүүгийн хуулийн тусгай ангид зөвхөн торгох ял оногдуулахар заасан 31 гэмт хэрэгт хөн хилцэх хугацаа тоолох боломжгүй байдлаар хуульчлагджээ. Энэ нь эрүүгийн эрхцөө хэм хэмжээний хэдлийг буй болгож байна. Эрүүгийн хуулийн 1-10 дугаар зүйлийн 1 болон 2 дахь хэсэг зөрчилтэй. Хөн хилцэх хугацаатай холбоотой зохицуултыг гэмтрэг үйлцсэн өдрөөс эхлэн тухайн хэрэгт эрүүгийн хэрэг үүсгэж ялдагдсаар татах хүртэл тоолох уу, эсвэл хэрэг бүртгэл мөрдөн байцаалд шүүхэд хэрэг хин шийдвэрлэх ажиллагааны бүхэн шатнд тоолох уу гэдэг дээр эргэлзээтэй байдал үүссэн. Өөрөөр хэлбэл хөн хилцэх хугацааг ялдагдсаар татах хүртэл хугацаанд тоолох, эсвэл хэрэг шалган шийдвэрлэх ажиллагааны бүх үе шатнд тоолох эсгийг тодорхойгүй болгосон нь эрүүгийн эрхцөө хэм хэмжээний зөрчилдөөн нэг бий болгожээ. Эрүүгийн хуулийн 1-10 дугаар зүйлийн 1-1, 1-2 заасан зохицуулт хийдэлтэй. Гэмтэргийн хөн хилцэх хугацааг гэмтэргийн ангиллыг үл харгалзан тогтоосноор эрүүгийн хуулийн 1-10 дугаар зүйлийн 1-1, 1-2 заасан ялын хэмжээ тогтоосон хугацаа нь хамаарахгүй байгаа тусгайн ангийн зарим зүйл заасан гэмтэрэгт хөн хилцэх хугацааг хэрхэн тоолох нь тодорхойгүй байна. Эрүүгийн хуульд хуульчлагдсан 209 төрлийн гэмтэргээс зарим зүйл, хэсэг, заалтад заасан 84 хэрэгт хөн хилцэх хугацаа хэрхэн тоолох нь эргэлзээтэй хийдэл зөрчилдөөнийг буй болгожээ. Эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 1-10 дугаар зүйлийн 1-р хэсэгт гэмтрэг үйлснээс хойш дараах хугацаа өнгөрсөн тогтоогдвол ялдагдсаар татаж болохгүй гэж. Мөн зүйлийн 2-р хэсэгт гэмтэргийн хөн хилцэх хугацааг гэмтрэг үйлцсэн өдрөөс эхлэн анхан шатны шүүхийн шийдвэр хүчин төгөлдөр болох хүртэл тоолно гэж тус тус заасан зөрчилтөд зохицуулт болсон. Шат шатны шүүх энэ зөрчилтөд байдлыг эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх тухай хуулийн 1-15 дугаар зүйлийн 2-р хэсэг зааснаар эрүүгийн хуулийг тайлбарлах, хэрэглэхэд эргэлзээ гарвал шүүгдэгч ялтанд ашигтай байдлаар шийдвэрлэх зохицуултын хүрээнд авч үзэж эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 1-10 дугаар зүйлийн 2-р хэсэг заасны дагуу гэмт хэрэг үйлдсэн өдрөөс эхлэн дугаан шатны шүүхээр хэргийг шийдвэрлэх хүртэл эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 1-10 дугаар зүйлийн 1-р хэсэг заасан хугацааг тоолж шүүгдэгчд ашигтайгаар шийдвэрлэж байна.
Жишээ нь шүүгдэх жишээ 2017 оны 7 сарын 21-ний өдөр үлдсэн эрүүгийн хуулийн тусгай ангийн 18-ын 5-р зүйлийн 1-р хэсэгт заасан гэмт хэргийг улсын дээд шүүхийн 2018 оны 11-р сарын 7-ны өдрийн 486 дугаартай тогтоолоор эрүүгийн хуулийн 1-р 10-р зүйлийн 1-р хэсгийн 1-1 заасан хүн хилцэх 1 жилийн хугацаа өнгөрсөн үндэслэлээр ишэд холбогдох хэргийг хэрэгсэхгүй болгож эрүүгийн хариуцлагаас чөлөөлж шийдвэрлэжээ. Санал 1. Гэмт хэргийн ангиллаар хүн хилцэх хугацааг тогтоох. Ихэнх орон гэмт хэргийн хүн хилцэх хугацааг гэмт хэргийн ангилалтаа уялдуулан тогтоосон байдаг. Хүн хилцэх хугацааг гэмт хэргийн ангилалтаа уялдуулснаар орхоос бусад төрлийн ял оногдуулахар заасан гэмт хэргэд хүн хилцэх хугацааг хэрэглэх боломжтой болно. Санал 2. Хүн хилцэх хугацааны дээд доод хэмжээг эгсгэж хуульчлах. Хууль тогтоогч хүн хилцэх хугацааг гэмт хэргийн ангилалтаа уялдуулан тогтоох шаардлагагүй гэж үзвэл эрүүгийн хууль заасан хүн хилцэх хугацаа тоолохгүй гэмт хэргээс бусад бүх хэрэгт хүн хилцэх хугацааг тоолох наривчлсан зохицуулалт оруулж гэмт хэргийн нийгмийн аюулын шин чанар тэр хэмжээтэй уялдуулан хүн хилцэх хугацааны дээд доод хэмжээг эгсгэж хуульчлах шаардлагатай юм. Санал 3. Прокурор гэмт хэргийн хүн хилцэх хугацаа дууссан үндслээр хэрэгсэхгүй болохоор заасан эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх тухай хуулийн заалтыг хүчингүй болгох. Монгол улсын үндсэн хуулийн 16-р зүйлийн 16-гийн 14-р хэсэг. Гэм буруутанд хуулийн дагуу шүүхээр нотлогдох хүртэл хэнийг ч гэм буруутай тооцож үл болно гэж заасан. Прокурор гэмт хэргийн хүн хилцэх хугацаа дууссан үндслээр эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа явуулж болохгүй шийдвэр гаргахдаа гэм буруугийн асуудал, хууль зүйн дүгнэлт хийх. Гэмт хэрэг үлдэж олсон хөрөнгө орлогыг олж тогтоох ажиллагаа нь эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа явуулж болохгүй прокурорын шийдвэрээр хязгаарлагдах, зогсох үндэслэл үүсч байна. Прокурорын шийдвэрээр хүн хилцэх хугацаагаар хэргийг хэрэгсэхгүй болгосон тохиолдолд тухайн гэмт хэрэгт холбогдсон хүн тодорхой хөрөнгө орлогыг гэмт хэрэгт үлдэж олсон гэдэгт ямар байгууллага албан тушаалтан хууль зүйн дүгнэлт хийх. Гэмт хэрэг үлдэж олсон хөрөнгө орлогыг ямар байгууллага албан тушаалтын шийдвэрээр хураан авах асуудал орхигдож байна. Иймд хүн хилцэх хугацааны дотор яллагчсаар татсан бол зөвхөн шүүхээр гэм буруугийн асуудлыг авч хилэлцдэг хууль эрх зүйн орчныг бий болгох. Санал 4. Эрүүгийн хуулийн 1-10-р зүйлийн 2-р хэсэг заасан гэмт хэргийн хүн хилцэх хугацааг гэмт хэрэг үйлцсэн өдрөөс эхлэн анхан шатны шүүхийн шийдвэр хүчин төгөлдөр болтол тоолно гэснийг хүчингүй болгох. Шинжлэн найруулсан 2015 оны эрүүгийн хууль заасан гэмт хэргийн хүн хилцэх хугацааны үзэл баримтлал нь эрүүгийн хуулийн 1-10-р зүйл заасан хугацаа өнгөрсөн тохиолдолд тухайн этгээдийг яллагцсаар татаж болохгүй гэж үзэхээр байна. Энэ үзэл баримтлалын хүрээнд хүн хилцэх хугацааг авч үзэх нь тодорхой субъектив санаа зорилгоор зориуд мөрдөн шалгах ажиллагааг улаашруулж хүн хилцэх хугацаагаар хэргийг хэрэгсэхгүй болгох халдшгүй дархан эрхэлдэг албан тушаалтны бүрэн эрхийн хугацаа дууссаны дараа холбогдох хэргийг авч хилцэх боломжийг бий болгож байгаагаараа ашиглалттай. Иймд гэмт хэргийн хүн хилцэх хугацааг гэмт хэрэг үйлчлээс хойш анхан шатны шүүхийн шийдвэр хүчин төгөлдөр болтол тоолох заалтыг хүчингүй болох шаардлагатай байна. 2015 оны эрүүгийн хууль дах гэмт хэргийн хүн хилцэх хугацааны талаарх зохицуултын аж ахуйн шинэлэг зохицуулалт юу вэ? Зөрчлийн тухай хууль дах хүн хилцэх хугацааны талаарх зохицуултын аж ахуйн шинэлэг зохицуулалт юу вэ? Хүн хилцэх хугацааг ялын төрөл, хэмжээ, эсвэл гэмт хэргийн ангилалтаа уялдуулан тогтоохыг алиг нь чухал гэж үзэж байна вэ? Прокурор гэмт хэргийн хүн хилцэх хугацаа дууссан үндэслэлээр хэргийг хэрэгсэхгүй болгож байгаад дүгнэлт өгнө үү?